จะนี่กินี่กินี่นะครับตัวมันน่าฟังแต่สักวันถ้าฉันจะไปดูกล้องร้อนก็ร้อนปุ๊บที่ที่ที่สูงปุ๊บที่จะเอาชิ้นไปคุกที่จะเอาชิ้นมาแค่นั้นก็สักพักถ้าเรื่องนี้มันชิ้นที่เราต้องการชิ้นที่ยามร้อนก็ยิ่งที่ที่ที่ที่ที่ที่นี่ก็สมมติว่าซีรีส์зэрэгэ ажиллагаа одоо энэ юм киноны хэрэгтэй зураг авахтай хэрэгтэй гэдэг группийн хүмүүс бид нэмжлээ. Бивш бид заагшаа. Аа. Нүцгэн ирээд нүцгэн буцна. Ирээд буцах энэ хорвоод. Эх хэрэг ирэх мэдлийн төлөө чөтгөртөө сүнсээ хөдөлцөн мөн авш. Тэр миний тэр нэг зобоохтой олцдог текст бол ер нь үзэгчдийн дотор бохимдж байгаа бохимдал. Тэр бол ганц зөргийн бохимдал шүү дээ. Яг тэр хүмүүсийн яагаад гэдэг гайх асуултыг хариултыг олж чадахгүй байгаа асуултыг яг энэ кинон дээр тэр ганц зөргийн дүрээр гаргасан тэр. Одоо ингэж хөвгч байгаа юм шиг итгэрнг нэр төр эрх мэдлийн төлөө зүтгэн тэгсэн ирнэ. Бүхэн шүү дөхөд өхөхийн оронд л. Ерөөсөл үзэж байгаа үзэгчдийн л бохимдал тэр текстээр гарч байгаа. Нүцгэн ирээд нүцгэн буцна. Ирээд буцах энэ хорвоод. Эрх мэдлийн итгэрнгний төлөө чөтгөрд сүнсээ хөдөлтгөөс буцаарахгүй мөхөхийн ноош. Эний чинь ойлгоод байгаа шүү, мэдээд байгаа шүү. Эний чинь төлөө тэмцээд байгаа шүү гэдэг нь тодорхой хэмжээ уран бүтээлээр бид нэр гаргаад өгч үзэгчдэд бас тодорхой хэмжээний сэтгэлийн таашаал идэлээд байгаа. Тийм үднээс бас манай бидний гин үгс тоогоод өгт юм болов уу гэж боддоо шүү дээ. Жүжигчин бол яг тэнд суулцал текст бодоол ингээл хэлчихэ. Бод суулгаж байна. Би чинь тэмдэхгүй шүү дээ. Тэнд гэрлийг болж байна, павильон юу болж байна, арын багч юу болж байна, дараагийн сцен үү болж байна. Эдгээр киноны үндсэн агуулгын яах вэ гэвэл тэр бүх юмнууд бодож идэл. Ой тамир чиний зурагтай. Чиний зураг гэдэг. Ой юу лээ нөө текст танаа. Ой тийш дээ. Хүмүүс бас заримдаа гэдэг чи өөрөө кинонд ороо чи гэдэг. Ороход хэцүүлдэг нөө баян ороод ах хэцүү боломжгүй. Тэгээ ялчгүй нөө зураг 3 дээр бол өмнө нөө зураг нэгтэй холбогдож байгаа учраас тэгээ ялчгүй тэгээ орохоор басна. Бүгд дугаанаа асуудал шийдэгдэх. Бул чи өөрөө наа асуудал тавьчихгүй. Би хоол ус юм хийж чадахгүй. Би өөрөө хөвсөл дээр ажиллаа уу гэдэг. Ажлаа өгчүү. Тэглээ. Одоо тэгээ яа гэж бодож байна да. Амьдрын да. Хуулийн дагуу хийгээд болдгон бол хуулийн гадуур л үтсэн дээ. Төрийн дүрийг анх яг 6-3-ын төгсгөл дээр нэг одоо нэг прокурор найзгаа тасаад авдаг нэг хоёр моциклтэй залуу байсан шүү дээ. Тогооч нар байсан шүү дээ. Хоёр тогооч болжсэн. Бид хоёр бол тогооч нар гэж бодож байсан. Тэгээд энэ хоёр дүрийнхаа ер нь хөгжөлтөөс ер нь анх шахалт дээр л ярилцахдаа ер нь яг энэ хоёр нь ямар хүмүүс байх вэ?
ер нь ямар хүмүүс байж ич цаашаа 6-3 гэдэг уран сайхны кинонд оролцоотой байх вэ гэдэг үднээс хамгийн анх дөрүүдийн талаар ярилцчихсэн тий. Тэгээд яг миний дүрийг болохоор цэргийн тусгай ажилтан нар төгссөн тэр мэрэгчлэрээ гаддаад ажил хийдэг гэж яагаад ажиллаа хийдэг гэж яагаад одоо ажиллаа хийхгүй зүгээр Монголдо ажиллаж амтэрч байгаа тийм ганц зэргийн хоёутай ангийн цагийнхан найз. Би энэ бодлоор яг нөгөө нэг IT инженер инженер байхгүй бол болохгүй болчиход байгаа. Болчиход байсан. Тийм болчиход байсан. Энэ юу гэхээр одоо энэ зин код мод тайлх гэдэг ч юм уу тийм ээ. Яг компьютер дээр мэрэгчсэн тийм IT инженерийн дүр байхгүй бол яг үнэхээр болохгүй байсан болохоор тийм дүр үссэн. Би ингээд дүрийг бодсон юм байна. Одоо бид нар ингээд энд одоо агуулхад одоо манай нууц одоо бидний одоо байрлаж байгаа нууц байна гэх юм одоо тийм гэдэг ирсэн байна. Тэгээд одоо ингээд автомобиль л тийм одоо ингээд дараагийн систем ингээд авах чинь манай үйлчлэгч нар бидний ингээд дийлхтэй бидлж чинь бичсэн чинь ингээд дийлхтэй бидлж байгаа бүх хэргийг нь өөрөөр нь ярил. Тийшээ нэвтрхий бол бүх юуг нь өлтрав гэж үү. Өөрийн терми хэрэгэн талаар дэмий. Мэдээлэл өгсөнч. Маш их сайн байна. Чи өнөөдөр манай баярагийн төсөөлөлд баярлалаа бас гал халуун баримын төргий. Happy birthday to you right now. Happy birthday to you. 감사합니다. Happy birthday to you. 자, 뭐 이건 ингээд 비 부르즈둘래. 저거한테 있으면 이게 ой IT инженер хүн юу арийг одоо эмгтэн хүн гэж бодоол ай худлаа зоохгүй гэсэн чи нөгөөдгөө яаж яхад бас Францын зэргийн сургуульд албан хасан хүн байгаа байхгүй зэргийн албан хасан хүн зэргийн албан хасан хүн тэр чинь ялгалах бол шүү дээ дөрөв хүн а бочдор бол яг гэдэг нэг үсэх юм яах юм ани ани Омнич уу. А тул энэ тийш дээр чөө. Тэг хамбол аймар өндөр тий. Тий. Өндрийн хувьд тест өнөө асуудал гардаг гэсэн шүү дээ. Яаж яах вэ? Тэр чинь нэг бас тий тодорхой хэмжээний тийм хайр дурлалтай хэсгүүд бас байгаад шүү дээ. Тэнгүүт чи хайр дурлалтай хүмүүс өөдөөс хараад зэрэгцээ зогсох шаардлага гарна шүү дээ. Тэг зэрэгцээ зогсонгууд би яг ингэж зогсохоор яг ингэ амрууна хараад тий. Миний нөгдөж би яг гам болроос одоо нэг ямар ч хэсэг нэг 4 5 санд бид нар намх юм шиг байна. Тий. Тэгээ яг зэрэгцээ зогсохоор тэгэр манай хэдэг тийм юу яа баяра чи бүгдийнхгүй ингэж сайхан тэнийгээ зогсох гэлээ манай гуй хэдэг тийм тэгээ бид бас ганц нэг тохиолдолд дээр бас би доороо юм хүм тавьж зогссон шаардлагууд гарсан баха тэгээ тавьж зогссон шít гарсан баха өөрөө мэдэхгүй байгаа юм шít гарсан юм гарсан тэрний газраас төмөр аваад алтраахын толгороо ингэж юм цогтөг хэсэг байсан баггүй юу тэгээд тэрний яг жинхэнэ төмөр биш ч гэсэн ер нь ингэж чанга цохон бол юм өвтгөр тамирах цаа ингэ цохио шүү гэ. Тэгээ би болохоор ингэ хий цохиод өнгөрүүлээдсэн чинь алтраах чи зүгээр намайг ингэ цохичгоо тэгэхгүй бол наа чи ингэ хутлаа харагдаад байна гэ. Тэгээ яг тийм юм оо төмөр шиг юм барьж чад хүний толгоор ингэ ихнээсээ цохино гэхээр би болохоор ингэ айгаад байгаа хгүй юу. Тэгээл яг чихэн гэж цохио зүгээр харахгүй болоо. Тэгээл яанаа гэл салханжаал тэгээл цохиол тэгээл авсан. Тэрэн дээр бүр яг чихнээсээ тэгэж алтраах толгоор цохих надад маш хэцүү байсаа. Цараг руу ишин дөрөв ишин дөрөв агаа жоо гой мото эвса кат авса одоо ирж үзвэл одоо хар нааш хар одоо ч үгүй ямар эсэ хайртайсан. Тэг чи одоо кинон дээр бол тэгэл хайлт нүцгэлэл харагдаж байгаа шүү дээ. Яг эсвэл дүр зураг авалтын үеэр бол бараг 2-3 цаг нүцгэн зогслоо. Гэтэ би эсвэл ихэнд амар ихсэн шүү дээ. Зургийн авалт нар би бодохдоо
За яг ингээл орноос ирнэ те. Тэнгүүд ингээл дээгүрээ нөцгөн мөцгөн байж байгаа. Тэгэл ингээл нэг юм хаг сохс юм нэг байдаг штеп. Ийм хүнжил мүнжил нэмэрхүү байж байгаа те. Тэндээсээ ингээл альчаар нөмрөө ингээл босоод явах юм багсан төсөөлтэйсэн. Тэгсэн чинь яг тэр өдөр за ингээд сцены оо тавьтлаа. Сцены за ингээд ингээл орно гэж итчихээн. Аа он ингээл орж ир гаднаас орж ирнэ. Тэнгүүд ингээл огтн сандраал босон. Тэнгүүд чи ингээд босоод над оо энэ оо хүн таруулчлахгүй хэсгээ гараараа дараад босоо зогсноо гэлэг лээ. Тэгвэл би аа за за маадарч байгаа энэ намайг явуулж ин да гэсэн юм бодоод би ч нэг юм бодлого бас аминдаа тэр бас би хайгаа бас нэг жаг хойлгчихгүй л да тийм сониож байна гал. Айгуу нэрээ ер нь айгуу сериус нь болоод авчлаа шүү. Тэгэл миний ичлэг гэсэн дээ ингээд халаа өргөө бол. Тэгээ тэр цаад амар хөөдөг бас гэсэн би бүр ингээд эн чи гэсэн ингээд дотоосоо. Эн чи юу болж байгаа бэ? Э? Зуура гэдэг киноны нэгдүгээр ангит нь бол Гал Бадрах гэд төр тоглосон байдаг. Тэгэд энэ Зуура нэгin Гал Бадрах бол 3-ийнхаа Гал Бадрахаас өөр юм. Жишээлбэл ганцаараа тэмцэгч, ганцаараа одоо хүмүүст адлагдаж тэгж явсан бол одоо энэ 3-дүгээр ангит дээр бол үнэхээр хамт олонтой болсон. Ялангуяа тэр хамт олон бүлэг нь бол юу вэ гэвэл залуучууд. Хамгийн гол нь энэ залуучуудыг зохион байгуулж, залуучуудыг тэмцэл зориулж, энэ нийгэм, энэ улс, энэ гэр орныг цэвэр ариун байлгах гэж энэ тэмцэллүү залуучуудыг уриалж байгаа нь бол хамгийн үндэг юм гэж би ойлгож байна. Тийм ч учраас өөрийнхөө төрсэн охиныг хүртлэн тэмцэлд дөрвөцөхгүйгээр оруулж шээ. Ямар нэгэн энэ тэмцэл хөдөлгөөн өөрийнхөө энэ зорьсон үзэл бодолтой хүрэхийн тулд заавал хүнд нэг юм жертв тийм ээ одоо заавал нэг алдагдал байх ёстой шүү дээ. Тэрийг л үүрч яваа нэг аавын дөрөв хамтдаа. Дари миний охин хизээр зураг гуру гэдэг уран бүтээл дээр яг бас л урд урдны ангиудаас бодвол арай өөр маягаар а гэхдээ үгдэл нь бол арай ондоо байсан. А яг тэгэхээр манай урд нь манай залуучууд чинь яг төрийн албан хаагч чиглэлээр ажилладаг байсан бол тэрнээс одоо болоод одоо хөлсний одоо чөлөөт зэргүүд гэх юм уу. Албан биш. А чөлөөтэй тэгээд одоо ийм характер өвдсөндөө ийм агуулх магадлалт байдаг гэж юм. Тиймэрхүү юм их өргөд өнөртүүлгийг бодлоо яг одоо энэ яг сетэн дээр тэгээ хамгийн сүүлийнхэн зургийг би ингээд машинаар ирээд за явъя гэд нөнгөө буу бариад машинаар гаднаас орж тедэсхийг аваад тэр агуулгын зураг ингээд дууссан юм билээ. Би ингээд дуусны мэдхгүй ингээд хутаас хэлж мэлж аваад ингээд нөгөө павильон байсан газар таа ирсэн чинь нөгөө агуулгын маань ингээд хурааж дээ. Тэгээ би нөгөө хураах цагийг нь мдээгүй байсан болохоор ингээд яг тэнд ингээд 7 хоногийн бүх дурсам бүх ингээд сайхан муухай гоё юм болчихсон. Тэр газар ингээл байхгүй гэсэн чинь ингээд нулимс цэлхнэ. Тэгээд эргэн тойрон тийч аваагүй. Би ингээ павильоно ингээ хурааж ихэн хараа зогсцсан. Ингээд нулимс цэлхнэд ойлгох гад тэгэд надад яг тийм гонхтой санагдчихсан. Одоо энэний урддах сэтгэлч юм болохоор бас одоо манай тагнолын ерхий газрын хэсэг бүлэг өхтүүд ээ бас юм яг одоо байр хэм нууц байр хэм тэрийг бас арай ундаа хэлбрээр энээс бүр ирсдээс юм юутай контраст өхөнт бол бас арай ондоогоор засч хийсэн.
одоо тэр төгсгөлөө тэр итгэл юу гэдэг дээр чи ингээд хитэргээс авчаад ахаар бадам барьж чадахгүй байгаа даа одож байна. Тэгсэн юм айл болох жүжигчнийхээ үүднээс юм уу би орлон тоологч авахгүй байхыг хичээдэг. Гижээж нөгөө камер дээр ашигтай төрсөн аавна. Гижээж нөгөө кино маань илүү бол одоо сонирхолтой гоё болсон шүү дээ. Тэгээ яг сая айдритийнхэн маань ирж манай тэр одоо машин техниктэй хөөцөлддөг хэсгүүдэд их тусалсан юм. Гэхдээ яг тэрэн дээр би бас өөрөө тэднийх нараа заалгаж агаад нөгөө машинтай дрифт хийж ирж бууддаг тэр хэсгийг авсалдаад. Маска гэрэлч бас хандахгүй байна. Аа, нэмээ. Жохон нэмээ. Яаж таа? Ноочоо цагаан дотор. Бодё камер гав үлдээ. Камер үлдээ. Камер үлдээ. Бүгд тараасаа бүгд. Яг уу ма групп болвол хилжилээс ма найруулагч маань хүртэл за гуйе болгоомжтой аваа амь насны татгал байхгүй те дээрээс нь яг машин яг ингээд дрифтлээд ингээд ирж байхад өөдөөс нь гүйж очиод одоо хоёр талаас гэж уулзаж зураг аавна гэдэг бол бас аюу эрсдэлтэй. Дээрээс нь үнтэй зайтай нөгөө нэг амар техникийг гартаа барьчаад те. Тэгээ юу ч бодохгүй баг тэгэл аав гэсэн юм аахын тулд зорьсон. Яг уу энэ бол нэгт бидний нөгөө нэг яг л нөхцөлдөө тааруулж авлаа л да. Гэхдээ миний хувьд бол аюу хаппи байгаа яг тэгэл аав гэсэн юм авсан болохоор аль чадхаараа хичээж ил ажиллалаа. Нөхцөл өгөх бас хүнд байсан. Одоо халтар зам халтарга ихтэй их хүйтэн одоо нөгөө төр чинь цон хаах боломжгүй зург авч авчраас тэгж ажиллана нөгөө нөгөө төр чинь механик машин чинь тавьчих ирээд хаазаа яах вэ, консоо яах вэ, араагаа яах вэ, нөө зэвсгээ яах вэ, тоглолтоо яах вэ гэж олон юмыг салгаж бодох ийм нөхцөл байдал үүсчихсэн. Тэгээд ямар тач тэгээд ард нь гарлаа. Тэгэхээр ингэ асуу. Хэдүүл одоо инженеэс ирээд ингэж өргөлтөөсэй лөө. Инженеэс явцгаа шууд ийшээ ингээд чи бүхшээ ийш нь харуулаад хайлуулж байна. Тэгээд ирээд бид нар эргэж байгаа нь дасчих таахгүй. Шагаа явсаа. Мотор. Картана татах уу? Энийг яг болоо. Татж байгаа. Тэгээд хүчээр дээ шүү дээ. Зүгээр татаад явна л да. Тэгээд энэ картана татсан гэж хайж байгаа шүү дээ. Тэгээд хайж байгаа дээр нь нэгэн хайчих. Машинтай хөдөлтөө бодолцаад ингэдэг. Тэрийг бид нэр баг 4-5 шүн. Шөнийн цагаар авах хэрэгтэй. Цохол тэр шөнийн цаг. Тэгээд зам алах хэрэгтэй илүү байлаасаа. Талаас. Тэр чинь машинууд яг мэрэгжлийн одоо юм
автоспортын тамирч дууралж байгаа ч гэсэн тэр замыг хэсэгчилж хаажиж бид нар аюулгүй байдал талаас зураг авахгүй болвол болохгүй байсан. Тэгээд яг холбогдох байгууллагууд бас уламжлаад шөнийн цагаар одоо хөдөлгөн сэрэг үед бол ингээд хэсэгчлээд хамар ингээ хаагаад авч болно гэдэг. Тэгээд манай айдрифтийн жолооч нарын хувьд гэх юм бол эдгээр бол мэрэгжлийн дрифтчд. Одоо дрифтчд гэх мэрэгжлийн болоо жолооч нар уралдаан гэж жолооч нар учраас тэгээд бас манай найруулагчдын болон одоо зурглаач нар зурга авалтын багийг хөндрөлч болгоогээр найруулагч өссөн зүйлүүдийг хийж өгчсэн. Тэр нь бас тэр Монголын дрифтийн холбоо болон болон Монголын дрифтчд те Монголын уралдааны машины гэж жолооч нар ямар их ур чадвартай гэдгийг бол тэр шинэ хэлбэр дээр мэдэрсэн. Тэрийг бол би хажинаас нараад тасна. Тэгэхээр Монголын жолооч нараар бол багхад савлаа. Тамирч таараа багхад савсан шүү. Ганагийн гэнг кру нэг газар дээрмэх гээд ирсэн. Том ажил хийх гээд явж байна. Том ажил бит үү? Мэдээж хэрэг дуртай ажлаа хийх бол хамгийн сайхан байдаг. Тэгээд дуртай ажлаа хийнэ. Дээрээс нь дотны хүмүүстэйгээ найзуудтайгаа, ах эгч нартайгаа, дүү нартайгаа хамт ажиллаад дуртай ажлаа над жаргалтай хийгээд явах шиг сайхан юм. Хорвоо дээр бол цөөхөн. Одоо эд дундаа ажил өрнж байна. Энд одоо радио миг галзуу ганагийнхан хулгайлах гэж байна. Одоо тэсэлгээд хэлбэлгээ болох гэж байна. Тэгшээ тэсэлгээд хэлбэлгээ рүү анхаарлаа хандуулцгаая. Энэ камер цамтаа дуран цаад зураг авахгүй байноу. Маш хурдан. Одоо дурангаа солихгүй бол нэг дурангаараа л авч тусахгүй. Энэ угаасаа аргагүй юм чинь. Газар доор байгаа. Би бол амьдралдаа анх удаага яг юм далд уурах дотор орж ирж үзэж юм тэгээд жоохон амарч юм шиг мэдрэмж төрд юм байна. Бүгд ийш бол, бүгд ийш хараат. Гарын аль дээр гонхор урцсан. За гэрлээ унтраах. Турын зургийн авалт бол бид нар хайрцан гайгүй давчна гэж бодож ирсэн. Яг тэр үн бид нар бүтэн хэд хэдэн түүхэн кино дандаа натур таваа сурцсан. Бас натурын зохион байгуулалтын хувьд бол хайрцан гайгүй байх гэсэн төлөвлөгөө нэг юм орж ирсэн. Нөгөө бензиний хязгаарлалт яг тэр үеэр таарсан байхгүй. Тэг нөгөө мөнгөөр бензин өгөхгүй. Заавал нэг талоноор өгнө. Талоноор өгөхдөө хязгаартаа өгнө. Зураг авах юм хөөцөлтөнтэй зураг авалт байсан. Нэгт тийм учраас нөгөө тэр зургийн авалтанд орж байгаа нөгөө том том хөдөлгүүртэй машинуудад бензинууд нэг л үдэн дээр дааж гүнал. Дааж байгаа дандаа ихэнх нь дизель машинууд үдэн дээр дааж гүнал. Тэгээл бензин дуслаа. Тэгээд яаж байгаа сумын төвөөс нэлен зайт. Тэгээд сумын төв дээр очиод үнхээр нөөц байхгүй гэл. Тэгээл хэвээр зарим бас хотоос бензин дуудаж ирэл.
Тэг ил ер нь ард гарсан да. Яг зураг авалтын үед л маш амжилттай болсон. Хүсчихсэнээр болоог хүссэн байна уу? Байна. Ардтайгаа. Лонг шот байна. Тэр хээрийн лонг шот. Яг тухайн үед тэр зураг авалтын нөхцөл айгүй хүндэлтэй. Шуурхтай, гоч хасах гочтай байсан. Тэг дээр нь би нүү үйлдүүгээ авчиад нэм багийн дээр авч хүлээд камертаа өгөөд тэр яв гэдэг би олчлон тэр бас тэнглэлдэ. Тэгэхээр өнөөх маань ч гэсэн тэнглэлдэ нөгөө Гүйн Батар нь гоё зураг авъя гээл. Тэр зураг авалтан дээр бол би жишээ нь би UTV гэдэг нөгөө дөрөв дугуйт байдаг шүү дээ. Тэр дөрөв дугуйт дээр өөрийгөө ингэж бүтэн бэхлүүлээд бараг 60 км цагийн хурдтай тэр шорон замаар цасан дунд ингээд машин үнэтэй араас хөөж тэр зураг авсан. Тэр бол их аюултай. Аа, их зураг авсан процесс нь хүнд боловч. Одоо ингээд бас яг ингээд амьдрал дээр гараад зурган дээр ингээд гараад ирэхээр бас яг санаанд бас яг хөөц төрж өгөх. Тэгэл за, ер нь окей ойлголоо, ойлголоо. За, дараа дараагийнхдээ ингээдгүй юм шүүгээл. Ингээд туршлага болоод үлдчихэж байгаа. Гэтэ яг чи гэсэн өөрөө бас тэр зургийн талбаар харах. Хүмүүсийн бүх хүмүүсийн нүдэнд л нөгөө гуйгийн тэр багийн дээр хүлээд камеруудаа зөөгөөд хойд машинуудын хооронд зөөж зөөгөө тэр үйл процесс нь биднэрт айгүй гой санагдсан байгаа хөөх. Одоо жишээл чи дэр зүрх гой болно гэж бодсон бах баг. Гэтэ яг миний санаанд бол би яа бүр аир дөрөөр төсөөлж байна. Маша суух. Машаа ийшгээ шилчгтээ. Энэ чонх энэ хад ирээр шилчгэд авахгүй. Тэгээд дараа эндээсээ шилжиж авлаа. Авангуутлаа энэ шод гүч энийг энэ хоёрыг хаяа гүч гүтээ эндэрээ ирлээ. Ийшгээ шилчгэд гарын энэ чинь шилжиж гэсэн. Тэгээд гарын кат хийчихээд энэ чинь орж байгаа. Бүгд гарын энэ дэс кат хийчихсэн. Нүүр юм чинь юм томч жооч шод ийшгээ. Ийшгээ. Тоос. Таадаг. Та хичээж байгаа нэг саяа манайха. Ганцхан шаачтай. Дараа нь тэгээд бас энэ алдаа цэсээ тус нэг одоо бид гэхдээ Монгол улсад Монгол улсын кинонд байж болох хамгийн дээд хэмжээний лонг шотыг би нэг хийж үзнэ гэж би өөртөө яриад байгаа. Тэр нэг маш сайн төлөвлөж баг 10 минут байна 20 минут байна. Зөвхөн лонг шот ганц шот. Бүх
тэгж хий гэж бодоод байгаа. Энэ ч кат орохгүй гэсэн үг. Тэр чинь бас өөрөө сорьж ш чаленж. Яг хөө энэ бүр амар хөөрчлөө. Бид бааш авах юм бодлоо. Байгальтай. Бааш шууд яг энийг аваад. Миний санаа бол тийм дээ. Тэгээд бид тест хийх гэж байна. Аа тийм уус аамар зүгээр. За болох утгуул. За. За. За, стаах удаа явж ирсэн юм байна. Үнэхээр. Жижиг ослоо. Жохоо айцтай байсан. Сүүл рүүгээ бүр дасаад. Бүр дасаад, сүүлдээ бүр нөгөө нэг зураг авалтандаа шунаад бүр. Айгүй гоё байлаа. Гоё мэдрэмж байлаа. Жохоо эвгүй л байсан. Нөгөө багийн нөгөө юу ачих байсан. Шарх шарх лэр эргчдэг гинэ. Тэгэхээр тэрэн дээр нь жоохон аа. Тэгээ хамаг би нөгөө эхлэхэтэй болох. Өөрөө хамгаалч чадахгүй шүү дээ. Хичүүж бол үзсэн сүулдэг бүр. Юу тэрийгэ мартаа зураг авалтандаа шунаа. Бүр гоё л л. Биш дөрөвний планыг дахиад хараад хэлэх үү? Яа, чөө байж байгаа. Тик тик. Заа, өдрийн явлаш байхгүй. Дэрүү найрагч яаж байдаг залууд бац. Тийг үү гэсэн. Холгийн хийчих шүү. Чүү! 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 Сайста баха хөцөлдөж буудалцаад тахлаа хүүтэнд хоёр цонхоо онгоолгоод паргүү машинд тэгээ буудаж байгаа бууны маань замаг нь мултарж байна. Тэгээ энэ ингээд скотчер наацсан явж байгаа. Төгөөс олсон мана. Дүү. Төгөө яг зургийн эхлэх юм буугич үзчихэд байгаа хаа гэд авсан байхгүй. Тэгээ тэгсэн чинь магазин мултраад хохны ажил болцоор ингээд. Иймэрхүү нөхцөл байдалтай л ажиллаж байна. Ус цацчихж байгаа юм уу чи? Зовж байгаа хэлж байна. Гадаа зураг авах гэж байгаа дөө. Үгүй яхаа хатчих нь шүү дээ. Үгүй тэгээ хатах юм бол ус цацчих яах гэдэг вэ? Бэж л та. Йоо.
хэм оронгороо иргэсэн тэнд юу болоод байгааг ч ойлгоогүй дуусгасан нэг хэсэг байгаа. Тэр бол Хинтэй аймгийн Борон өндөр суманд машинтаа буудалцаж байгаа нэг машин онголтоод миний унж явсан том Ford Transit төгөж болоод би хажууд нь суугаад нэг бахан лонг шот юм баталцаа явж хагаад дэлбэлэгч наагаад ингээд онголтоод машин шатаад тэгээд тэнгууч чи бараах эрэнгуудаа миний дээрээс нэ чи тэгээд босч чадахгүй ингээд эргээд арайгээд босоод Эрдмэй ам өгөлгөө хоёлаа заавал уулзнаа гэж ойрлдог хэсэг өдөө. Асуурал замда. Яваа, яваа машин. Үстэй цаанаа. Асаа дэсээ индэж оорой. Эрдмэй ам өгөлгөө. Би чапта. Тэр хэсэг дээр юу болсон бэ гэсэн чинь бид нэр яагаад ч юм яг тэр өдрийн зургийг авах өдөр амар хүүтэн байсан. Бүр амар хүүтэн. Машин ч хөлдөөл, бүх юм хөлдөөл, камер ч хөлдөөл ингээд тийм амар хүүтэн байсан. Машин ингээд онголтоод унаж байгаа. Бид нарт ерөөсө ганцхан байгаа тэр транзит. А тэгсэн чи юу болсон бэ? Гал унтрааж дилдэх байсан. Дээрээс нь ингээд асаацсан байсан юм. Нөгөө нэг унтсан машины цонхны тавцангаар доошогоо гал ороод дотроос нь шатаад гэлсэн биш. Тэгээ бид нарт ганцхан байгаа машин. Тэгэл тэгсэн чинь тамираа тэнцэнэс найруулагч. За хурдлаараа одоо ингээ гэл багийнхныг тийшээ хийшээ. Барса анаа барса хийвт гэл. За гэс гэс барса хийлтэ хурдтай. Ууя барса. Тэр тодорхой тал шууд гараад гүүгээл очоод юу болоод байгаа мэд. Гүүдээсэн чи замд лавга урж ирэл заахаа ингээрэ ингээрэ гэж ус ус янзал нүүрний будаг дахин сэргийгээл ингээл тэгэл очоо их тэг мэдхгүй. Юу болсон юм бүү мэд. Зураг авалтын дараа аа би ямар муухай хутлаач жүжиглчихвдээ гэл те жүжигчин болгон тийм бодол байдаг хөөхгүй нэг сценыг инглээ теглээ эхлээд би өөртөө яг тэгж утсан. Тэгээд харин дараа нь аа найруулагчтай итгэх ёстой байдаг хөөхгүй жүжигчд жоохон айцсан байж байгаа дараа нь хяналтын үзлэг дээр би суусан ч шал өөрөвс над шал өөр мэдрэмж өгсөн. Найруулагчийн зүв байсан байлээ гэж утсан. Итмэл мөгөшгө! Би ч бас заавал унснаа! Заавал унсан! Тэр өлтөл! Амдайж угаараа! Thank you.
ер нь бол манайхан угаасаа жүжигчнээс гадна ерөөсө бас ингээл бүгд ямар нэгэн ажил хариуцал хийдэг. Аа тэгээд тэрний хариуцсан ажлууд гэвэл одоо Малайз улсаас Jackie Chan гэдэг одоо алдартай жүжигчин Монголд ирж одоо жүжиглүүлж, тоглоулж, тэ байрлуулж, хоолж, ундлаж одоо тэр бүх зүйлийг нь хариуцсан. Надад бас нэг аз таарсан зүйл нь юу вэ гэж би боддог вэ гэхээр дандаа гадны жүжигчтэй хамтрах боломж энэ дүр дээр мань аюу сайхан бичигдсэн байт. Фэнни дүр тоглосон Jackie Chan гэдэг Малайзийн жүжигчтэй бас яг хамтарч тоглолоо. За сайн явж ирв үү? Jackie Chan гэдэг жүжигчин маань бид нэр проб Малайзийн жүжигчлээс бүгднгээс нь проб аваад тэгээд Jackie Chan гэдэг хүнтэй холбогдоод тэгээд бүх саналаа явуулаад зохиолоо явуулаад тэр хүнд ч таалагдаад тэгээд тэр хүн манаас Монголд ирнэ анх удаа ирнэ гэдэг Стив Яптай холбогдоод ер нь ингээ фантастик гэдэг продакшн ямар продакшн бэ гэдэг мэдээлэл аваад тэгээд заа би очиё гэдэг ингээ хурж ирсэн. Малайзийн суперстар буюу А зэрэглийн жүжигчин гэж яВДэг. А тэгээд 10 хоног ирэхэд Монгол улсад байрлаж одоо зураг авалтаа хийсэн. Төмөн Тайландд одоо 3 хоногийн зураг авалттайгаар ерөнхийд бол нэг 14 хоногийн гадны зураг авалттайгаар манай кинод оролцсон. This is your first time? Yeah, first time to Mongolia. Yeah, my first time. 在加拿大. 是下雪,那时候我是去那边拍戏. 아, 내가 차스 하자가 너 캐나다 하자했으면. 티. Nice. 这是第二次,但是我没因为他们不懂. 对. 오늘들 요런 날 51 나스다다. 인 지르긴 비트. 히히 харагч хэдэн настай юм шиг харагч нэгнэ. Дөнгөж онцгой бодол төр хуугаад фотон төр хүлцээсэн мэт. Тэр фотон төр яах гэж ирсэн бэ гэвэл 2 хоногийн дараа манай жүжигчин маань шууд зургийн авалтанд орно. Тэгээ ерхэд нэг өгсөн альцмаараар нь хослууд нь манай фотонгийн хийсэн байгаа. Гэхдээ одоо шууд өмсөөд тааруулаад дахиад буцаагаад аюултай байгаа. 2 хоногийн ард ирсэн кинон дээр үсэх хувцлууд нь 2 хоногийн дотор яалтаа гарах хэрэгтэй болсон. Тэгээ шууд онгоцны буудлаас яг хамгийн том фотон төр хүлцээ ирсэн хэмжээгээ өгөөд үү. Одоос үүрт нь зөвлөө бэлдсэн хослууд байгаа. Тэгээ тэр хослуудаа өмсөж үзээд таарж гинөө яаж нээж гин гэдгээр нь хэмжээг нь дамжуулаад шууд 2 хоногийн ард ирсэн. А өнөөдөр амраад маргааш нөгөөдрийн цаг дотроос шууд зураг авалтандаа манай хүн орно. Даяраал бүгд тэрийг нөгөө нэг түүхэн урагшлуулахыг хүсэж байгаа шиг байна. Тэгэл одоо Турк гэхэд Отоманы эзэн төрн, тэгээд Казахстан гэхэд одоо нөгөө нэг юм долоон чиглэлээр нүүдэлчдийн одоо ахуй соёлыг хөгжүүлсэн гэдэг тухай ингээл харуулах гал. Тэгээд Солонгос гэхэд л одоо нөгөө Кидан руу орж одоо олон ангитай сериал хийж байгаа шиг байна. Хятад гэхэд ингээл гурван улсын үлгэр гэл яг ялгаагүй бид нар ч гэсэн яг нөгөө нэг юм баялаг түүхтэй учраас тэр дархлаагаа авч үлдэж хооч уу дүүнэртаа яаж үлдээх үү тэр хэдийн мин гурван сайхны киноч гэсэн тэдрийгээрээ бас яаж улс их орныхоо нэрийг гаргаж хамгалах уу гэдэг одоо бодолтой хөтлөгдөж байгаа юм л да. Тэгээд ирэхээр зэрэг тэр бүгдийн одоо хийж байгаа уран бүтээлүүд одоо нөө олон улсын стандартад тааруулахын тулд зөвхөн энэ нөгөө нэг юм бид хэд биш нийт ингэ салбраараа хөгжиж тэгээд тэр салбар маань өөрсдөө нөө аль болох нөө тедэртэ өрсөлдөх хэмжээнд очиж одоо нөгөө нэг дараагийн өрсөлдөөн бий болох юм байна гэдэг тухай бид тоорндоо ярилцаад өөрсдийнхөө өмнө хийжсэн хэмжээг хавуулж олон улсын стандартад оруулахын тулд одоо тэр болгон ажил одоо эхэлж байгаа юм л та. Нөө улсынхаа нэрийг бас таниулах, улсаа сурчлах гэдэг энэ үйл ажиллагаа нэг эхлүүлээ гэдэг тийм бодлоготойгоор л одоо зураг төсөл маань одоо ерөнхийдөө эхлээд явж байна. Байгалийн үнэт метал радиумыг улсын хилээр гаргаж болохгүй. Нууц ажиллагааны нэр цэвэрлэгээ. Хүн зүйн ихтгэл гэдэг юм амар хэрэгтэй юм байна. Тэгээ энэ юм одоо хойл бус хийгдэж байгаа бүх юмний эсрэг нэг сайн нэг юм хийж байгаа нэг хүн байгаа шүү гэдэг итгэлийг үзэгчдэд өгөх хэрэгтэй мэн гэдэг үүднээс анх зураг хийжсэн хэрэг. Одоо нөгөө нуухын аав гэж нүдэн сохлох гэдэг шиг тусгай албатын тухай ингэж гаргаж ийж мэрэгжлийн бос харагдах
За тэдний хийж байгаа үйл ажиллагааг машин гойлгож байт юм. Тэгж гарах юм бол энэ тухай киноныг хэрэггүй бах. Иргэсийн дүр төрөл их хайртай. Яг ялангуяа бол миний бол мөрөөдөж явсан дүрүүдийн нэг нь бол мөнөөс хүмүүн. Тэм учраас иргэсийн дүр дэх дуртай айл болох одоо мэрэгжлийн одоо байлгахыг хичээж ажилласан гэх юм да. Кинотласаа бодох юм бол манай одоо газрын дарга тий эх орныхоо төлөө үүг гүйцэтгэж байгаа даймаа гэсэн хүний оршуулах болж ирсэн. Эвгүй юм билэ. Ер нь бол одоо мэдээж одоо бид нар ч нөгөө нэг хамтдаа зүтгэжсэн хүн нэг нь үгүй болохоор түүний энэ дөр очиад ингээ харагдах байдал ингээ харахад бол их л надад бол бас эвгүй санагдсан. Нөгөө Монголын талбайгаар бүрдсэн одоо хайрцаг хараад бол эвгүй л харагддаг юм билэ. Өдөр таарсан. Тэгээ ядчих дээ маргааш нь цасарх хүчээс юм байлээ. Өгнөл их дулаахан харагдажсэн. Тэгээл гал команд ирээл одоо ус цацаал хөөс усцсан чинь батинг дотор ингээд ус чи ингээд дүүрч ороод хөлөө ороод хөлч так дотор хөлчтэй юм бил. Засчтэй бил. Тэр чи бас нэлээ хэцүүл юм бил. Тэр үе чинь ухаасаа амар хөтөн. Тэгээ тэнд байгаа маасууд манай жүжигчид тэгээд бүгд шалбд норсон тийм зураг авалт. Тэгээд эн чинь баг ихний зураг шахав байсан шүү дээ. Тийм болохоор нөгөө жүжигчд маань хоолноос өчүүдээ баг тий дараа дараагийн зурган дээр хоолноос өгөхөд бүр болохоо байж байгаа гэдэг тиймэрхүү нөхцөл байдлыг үүсчихсэн. Тэр бол одоо ингээ харахад бол яг кинон дээр бол үнэхээр гоё. Үнэхээр гоё. Тэр бол хамгийн бас гоё мэд сцен. Сүүлийн 3 жилийн хугацаанд нөгөө нэг хин авлигалтаа тэмцэх газар ирсэн. Нийт одоо нөгөө нэг хин цуглуулт төсөвт орсон мөнгө нь болохоор зэрэг манай жилийн төсвийн 10% тэнцэх мөнгө гэж бодохоор зэрэг бидэд одоо нөгөө нэг ингээл залуучууд бидэд Монголд амьдрах одоо ямар ч утгагүй байна Монголоосаа гарлаа гэхээсээ илүү тэр боломжуудаа өөрсдөө буцааж авъя өөрсдөөсөө эхлэе ёс зүйтэй бай гэдэг рүүгээ ороод эхлэх юм бол бас бидэд ч гэсэн одоо нөгөө нэг хин цаашд нөгөө нэг хин үр хүүхдүүдийнхээ дүү нарынхаа ирээдүйг бас гэрэлтүүлчих юм болов уу гэдэг энэ зүйлүүд дээр анхаарсан. Тэр маань бас даа үгдэд бас сонирхолтой харагдах байх гэж бодож байна. Нийт салбарын хөгжил гэдэг нөгөө нэг техник технологийн хувьд тэгээд нөгөө ур чадварын хувьд хийцийн хувьд ч гэсэн манайд өөрсдөөгээ сорьсон тийм чанартай бүтээл болсон байх болов уу гэж бодож байна. Тэр ч утгаараа бидэд одоо 6-3 гэдэг киногаа бас гадны кино компаниудад эхнээсээ үзүүлээ. Тэр болгоноос бас нөгөө нэг шүүмжээ авж ийн тэгээ тэр улсуудад бас гаргахыг хичээ зорж ийн тэргээрээ улсаахаа нэр хүндийг бас нөөргчгэнсэн гэдэг бас тэр бодол маань байна. Тэр бидний бодол бас энэ уран бүтээлээ шингэж та хэдэд ойлгохдох болов уу гэж бодож байна. Энийг одоо хийхгүй хизээ хийх юм гээд 21-р зуун болчиход тахт. Одоо бидний залуучууд залуу байгаа дээр залуу тээ хүчтэй байгаа дээр эдгээр хийхгүй юм бол дараагийн залуучууд одоо тэгин итгэл үнэмшил төрүүлэхгүй бол киночдод итгэл үнэмшил төрүүлэхгүй бол одоо яах юм? Ер нь бол бүгд л чадахгүй боломжгүй гэл яг иймэрхүү юм боддгоо боддог сэтгэдэггүй сэтгэдэг. Гэтэ хийхэд хэцүү гэдэг нэг юм хань байдаг учраас ер нь хэд оролдохгүй шүү дээ. Оролдохгүй байсан шүү дээ. Одоо тэгэд бид нар болохоор ингээд мэдхгүй юм руу бас ингээд шууд гар дүрээ орчиж байгаа юм л дээ. Яаж хийдгэн ч мэдхгүй. Тэгэл судалгаа хийгээл тэгэл YouTube-ээс судалгаа хийж байгаа шүү. За ингэж хийх юм байна, ингэж хийх юм байна. Баахан кинонд behind scene-уудаас харж байна. Бидний дараагийн төслүүд дээр ерөнхийдөө иймэрхүү ногоон screen, тэгээ green screen байна. Computer graphic юмуд маш их байгаа. Тэгээд эднэрх юмнуудыг ерөнхийдөө бас эхнээсээ туршиж явцж байгаа. Тэг өнөөдөр бас айгүй жарга зураг авалж шүү. Тэр нурлаа гэхэд сая хэн юм ус бэлэг байгаа тий. Бага юу. За. Тэгээд. Бачлаа бол.
Андор хаана гарах вэ? Цусгүй ч. Цусгүй болж. Атай юм уу? Атай юм уу? Ууш. Йогофа. Тамира баяра болро гам болдор гуруула оо яг тэр үе чинь бас яг 10 сар байсан айгүй хүүтэн те салхи ихтэй байсан тэгээ бас шүхурчин бас цаагаура бас маш нарийн тооцоолтой одоо салхины урсгалыг маш нарийн тооцоолтой байдаг учраас энэ хэд бас ихний удаа ямар нисэх гэж хийдэг ямар ч төсөөллөгөөр бид нар одоо энэ дээр бас бид нар маш том тусыг хүргэсэн хүн гэх юм бол манай гантлаг га залуу байгаа одоо Монголын проглайт буюу юм далавч шүхрийн холбооны тим одоо ерөнхийлөгчдийн залуу бас багш идэг залуу тэр найз руу хамгийн түр уцтаад бид нар заа ингээд кинонд ингээд шүхрний шаардлагатай боллоо шүхрээр бид нар ингээд нисэх шаардлагатай боллоо бид нар ингээд ер нь хэр удаан хичээлэл ингээд нисчих болох вэ тэр нисчих чадах тийм чадвар суух вэ гэдгсэн за ямар ч гэсэн та хэд хүрээдэр гэхдээ энэ бол тодорхой хэмжээний урт хугацаа буюу бэлтгэл сургалт доотл нь 3-аас жилийн хугацаанд хийж ирнэ бол ингээд нисч сурдаг шүү гэхдээ ямар ч гэсэн хүрээдэр хэдүүлээ хийх гээд үзье. Тэгээ бид нар би хамгийн түрүүний бид нар тэгэхгүй л ямар ч шүхрийн талаар ойлголт байхгүй. Боломж болдвол боломж болдвол ч яах вэ? Бид нар өөрсдөө чадчих юм бол шүхрээр зарим нэг хэсгийг яг нисээ зургийг авчий гэдэг шийдэлтэй байсан. Тэгээ бидний хамгийн анхны сургалт дээр бид нар очиад шүхрийг босгохоос л эхэлт юм байлаа л дээ. Ер нь их хэсгүүдийг графикаар шийдэхгүй бол энэ бол нэгдүгээр аюулгүй байдалтай маш холбоотой юм байна. Хоёрдугаар бид нар хичнээн хичээгээд бид нарт тийм бэлтгэх жилийн хугацаа байхгүй байгаа. Тэгээд учраас бас эрсдэл гарах магадлал айгүй өндөртэй болох юм байна гэх. Тэгээд ер нь шүхрийнхээ талаар нарийн нис чадаагүй ч гэсэн нарийн сайн ойлголтуудыг аваад зурга авах. Анхны төсөөлөл бол бүр амар шүү дээ. Зүгээр шууд яг сураад шууд одоо энэ манай энэ хамгийн өндөр байгаа одоо нөгөө нэг барилга дээрээс үсрээл нисчих гэж ярьж байгаа шүү дээ. Байхгүй зүйлийг бий болгож хоёр барилга байшин бариад тэг графикаар бариад тэндээс шүхрээр нисэж байгаа тийм зургийг авалт. Би бол анхудаа хийж үтсэн. Тэг шин шин одоо үзэгдлүүдийг хий гэдэг зорилгоор тэг шүхрээр буудаг сценыг цэвэр гурван хэмжээст бодлон ингээд яг зураг авалттай хослуулаад хий гэдэг хүсэл тавиад за тэгээд энэ дагуу шүхрээр буудаг сценүүд дээр бас ажиллалаа. Машины хөдөлгөөнтэй шотууд байсан. За тэгээд эднэр дээр бид нэр дахиад зураг авалт болсон газ дээр очиод референсүүд тэ бусад ингээд HD 360 видеонууд бичиж цуглуулж аваад тэгээд яг тэр орчноо дахин 3 инжес дээр босгоод тэгээд бичлэгдэг энэ нийлүүлэх яг энэ явц бол яг бусад шотуудыг бодвол хамгийн хэцүү нэлээ. Зуу айритай бол аригаар хийх чинь зардалтай ба зардалтай. Төрөөс нь өндөр өндөр. Аригаас өөр камераар хийж болно. Гэхдээ яа заавалж байх ари. Тэгээ 2 дугаар камерын зураг. Тэгээ 2 дугаар камерын зураг шүү дээ. Тий. Тэгээд бидэд юу яаж байна? Бид нэгээд аригаар болон нэг яг кана хийжсэн. Тэгээд одоо энэ дээр болохоор бид нэг шинэ линз ашиглаж байгаа. Тэгээд өмнөх нэг аноморф гэдэг юм байна шүү дээ. Тий. Тэр линзнийхээ яг очиртх юм дээр бол тайлбарж чадахгүй байхгүй. Тэгээд энэ яг ямар очиртай линз юм? За энэ нь болохоор яг Монголд ер нь бол энэ жил баг анх удаага орж ирч хүмүүс төрөөслөөд сайн сна бэсэд 6 номер
тэмээс хэлтер авсан. Анмарк нь болохоор яг хоо ерөнхийдөө нөгөө нэг хинсний артлын чинь нэг иймэрхүү хэлбэртэй байгаа. Тэгээд ингээд татчихдаг. Дараа нь дискуз гэдэг ингээд татчихдаг ийм төрлийн заа. Тэнгүүд яг хоо юу нөөрөхөр ер нь нөгөө нэг их өргөн авдаг. Перспектив нь маш өөр. Бид нар жишээ нь энгийн линз дээр 80 мм авангууд жишээ нь шахаа авангууд ингэж тэтгэлдэг бол яг тэр характер алдахгүйгээр орчин таамаг авдаг гэсэн үг. Тэгэхээр close up байсан шахаа байсан гэсэндээ нэг тийм орчны мэдээлэлтэй тийм байдаг. Ялаатай. Ерөнхийдөө нөгөө хайсны камер дээрүүд их хэрэгэлдэг байсан. За анх үүссэн нөгөө нь юуг нь судлаад хэлсэн чинь нөгөө нэг танкны нөгөө нэг юугаар линзээр ингэж хаад wide angle-аар ингэж юм уу харах гэж л үрчсэн тийм түүх мөхтөл. За тэгэхээр тэр анх тэгж танкны юугаар үсчээд тэгмүүдээ кинон орлогтой яаж шүү дээ. Кинонд ашиглаад ихсэн юм шүү дээ. Тэгмүүдээ одоо тэр технологи чинь юм. Ер нь гол юу нь бол тэгэл яг л тэр нэг гардах өнцөг ер нь нэг хасны мэдрэмж өгдөг. Одоо чи Atlas дээр ялангуяа их юм зөөлх нь бүх юм зөөлж харагддаг. Манай морхот дуу бол үнэхээр супер тасарга. Өнгө тавилт манай хаажсан супер зураг алт манай Гүйн Баатар хийсэн. Тэр чинь хүн нэг хийж байгаа ажил юм жаргалтай гэдэг нь л. Яг энэ Atlas гэдэг манай морхот дуунгаар Babylon гэдэг нэг кино хийсэн шүү дээ. Нөө Hollywood-ын тэрнийг хийсэн. За тэгэнгүүт одоо энэ Эклизер 3-ыг одоо энэ камераар хийсэн гэдэг бид нар мэдээлэл мэдж байгаа шүү дээ. Тэр мэдээлэл хийхээр чинь тэнд хийж байгаа хүмүүс чинь өөрснө юу гэж бодох вэ? Тийм ээ. Яа. Энэ камераар хийжсэн гал бид нар тутахгүй шүү дээ. Өнгө гэдэг бол угаасаа тухайн одоо югдийн гарч байгаа бүтээлийнхаа одоо яг төрөл, жанрыг, характерыг нь бүр илүү тодруулж гаргаж өгдөг л одоо тийм процесс л та тийм дижитал процесс гэмүү одоо нэгсэн тал бид нар одоо өнгө бодгийг нь холж бодож байна л гэсэн үг. Ха зураагийн хувьд гэх юм бол яг продакшн эхлэхээс өмнө ярилцсаж хагаад бид нар одоо John Wick гэж кино мэдэх бах тийм акшн кино. Тэгэхээр энэ киноны бид нар ер нь бол тийм лукийг нилэн их суурай болгож ажилласан гэсэн үг. Яг энэ кинон дээр гарч байгаатай адилхан бидний продакшн дизайн бо зураачийн ажилла яаж хийх вэ? Хувцаа бид нар жишээлбэл яаж энэтэй одоо холбох уу ч юм уу тийм. Тэгээд яг энэ Монголын нөхцөлд буугаад ирэхээр одоо барилга байгууламж байд юм уу, гэрэлс үдрэн чихэл ингэж байхад яг энэ лук чихэл бидний үсэж байгаагаар гарч чадхгүй ч юм уу. Тэгэхээр ер нь нэгэн ер нь бол гайгүй дүгсэн гэж би бол хэлэх байна. Казахстанс пиротехникийн яг юм гадны хүмүүстэй авч ажиллаулж ирсэн. Одоо гур дээр бол харин бид нэг монголчуудыг авч ажиллуулсан. Тэрний үед л манахан одоо пиротехник гэдэг зүйлийг яг өөртөө гар бие даагаад хийж чаддаг гэсэн үг яг харуулсан. Хүний дохроо бодох толгоороо буудна гэдэг бол аюу аюултай тий. Энэ толгоороо буудах хагшаа гар цацж байгаа цус шттэ тэр одоо нүхний тархинд ямар ч мэдрэмж өгөхгүйгээр тэрэлт өгөхгүйгээр ингэж буудаж байгаа. Тэр бол аймаг гоо төвшлөлттэй. Одоо нөгөө бас зэвсэгтэй хэрсдэг дотор хацаа хасаахаа одоо та яаж ажилламаар байна гэдээ асуудаг юм уу? Би болохоор амьдрал дээр одоо нэг юм хөө болох байхаа ч гэдэм нь ярил. Тэгээд тухайн газар дээр нь тамийн авилч бол ингэж юу л гоёрдах гэдэг та айгуулж болж байгаа гэдэг бидний бизнес асууж байгаа л нэг тухайн хананууд нэг хөдөлгөөн хийсэн. Тэгээд тэр үед бол манай перо бид нар одоо цус буудаж байгаа энэ бүх юм цуг хийж байгаа шүү дээ. Тэгэл гоё үлдсэн. Тэгээд ерөөсөө бидний аюулгүй ажиллагаа чухал юм чинь. Тэгээд тухайн үед буудаж байгаа тэр хэсгийг бид нар шатны жижигхэн хонголд авч байгаа. Тэгээд бид нар наадлын хэсэгт нөгөө камер дээр хянаад бүгд орцоо. За баяраа маань тулааны хэсгийг оролт эхэллээ. Тэгэл буу дуурал гэсэн чинь тас гэл
бас эвгүүл юм сонсож одоо харааж болж байна даа гэл. За хинийг госайж би хамгийн түрүүнд хамгийн айдас бол тэр байсан. Тэгээ сандра юу болоогүйгээ дараад тасан чинь баяраа чинь засан дижитал байгаад галц гараад. Э яана нөгөө тий госайж чим билээ. Хамгийн түрүүнд шахсуур байна гэдэг ингээд айдастай байдаг харсан чинь нөгөө нэг бид нар одоо чинь цустай байх эффект үү зурж авч бодосоос ингээд цус тэр нь тэр нь өсрөөж байгаа нэг дүүн орсон юм. Тэгвэл нөгөө чинь үтэй байнад ингээд ороод. Тэгэхэд ёох бид нар чи өмнө сайн бэлдэж байгаад одоо энэ одоо бууны хаамыг ингэж харуулж энэ юм болохгүй шээ гэх хоорондоо тохирч байгаа гэдэг нь тэр их жижиг комед гэдэг нь өсөрсөн цус нэг дүүн орчингууд. Тэгээ бид нар далд байгаа болохоор яг чухам юу гэнэ мэдэхгүй байл. Тэгэхэд бас нэг жоо айдсан үрчсэн. Тэгээ энэ бол аюулгүй ажиллагаа номер нөхцөлс. Бүгд л одоо сайн бэлдэж байгаа давтж байгаа л үүд очих бол та. Галын аюул байдлыг хариуцчихсан манай хосоохын тэр хэлжсэн да. Ер нь бол энгийн хүн бол яг энэ тулааны ажиллагаанд орохт бол хамгийн боломжтой бол ер нь шоткан юм байна. Ягаад гэвэл шотконоор хараалах хараалтлах болон юм нарийн нэг сум гарахгүй учраас сум нь тардаг учраас тэр хүн чиглүүлээд буутахад энгийн хүнд зориуллагдаж одоо дайн тулааны юм тулгарлтын үед бол хамгийн хэрэгжилж болох бооны ер нь шоткан юм байна гэдэг үгнээс БМБ дээр нь тийм яг тэр шоткан үүсэнд байрсан да. Тэгснээс бол яг БМБ одоо юу гэдэг айгуу гоё юм зэрлэг зэрлэг буу байруул барьхаар ихгүй юу. Киногоо бодвол барьхаар ихгүй. Киногоо бодвол барьхаар ихгүй. Логик сэтгэлгээ юу логикоо бодохоор бас тэгээ энгийн хүн учирцэггүй хагас автомат бууж юм уу барайд те ингээд хараалаад буугаад оноод байна гэдэг бол тийм. Одоо яг тэр багт бол нэг хэрэггүй л үйл ажиллагаа болчихж байгаа юм л да тий. Тийм бол тэр л одоо яг тэнгис одоо БМБд шаткан өгсөн болов. Тэгэл БМБ шаткантайгаа тэгэл кино дуусах юм. Киноны төгсгөл дээр ч бас тэр чинь бид 3 хоног авсан шүү дээ баг. Автомат буугаар чагсан систем мөн явуулж байдгийг шаарсан. Тийм. Би зүгээр яг өөрийнхөө бодлоос зөвхөн Барсагийн өнцгөөс хэлэх юм бол энэ бол Монголын хамгийн шилдэг экшн цуврал гэж би дотроо боддیں۔ А яагаад те? Яагаад гэдэг асуулт гарч ирнэ. Яагаад гэвэл энийг фантастик продакшн бүтээсэн дээр биш. А яагаад гэвэл үн цуврал дээр Монголын хамгийн шилдэг жүжигчд цуглардаг энэ цувралаас та өөрийн дуртай жүжигчд бүгд нэг харах боломжтой. Жишээ аваад хэлэх юм бол бид нар бол дэрт нь за чи болоо бол Арим Бямб Дорд Сүрэн ялалт. Та нар намайг нэг л танихгүй байх шиг байна. Би улсын ерөнхий прокурор Бэлчир байна. А зүгээр даргаынхаа тушаалыг л хэлвэл яагаад та нар даргаынхаа тушаалыг биелүүлээд байгаа вэ гэхээр наа дүүс. Тэгээд бидгээр хамтдаа шорнор өнөө цагийн Монголын кино урлагийн том том нэрнүүдийг бид нар энд хэлж чадна. Ер нь зохиол бичиж байгаас ахвал тадагийн дүр их гоё юмсан л та сэргэлэнгийн дүр. Тэгээд дэр нь бараахан дүр. Өрөвдмөр дүр шин ингээ харахад амар юм шиг амар өрөвдмөр дүр байгаа хөөх. Өөр юм гэсэн бодол байхгүй. Сэргэлэнгийн дүр бол яг угаасаа эргэлт хийж байгаа ганц дүр л тэр дүрийг тэр дүрэнд л их нандаа да. Алхтаа тэмцэх газрын комиссар залуу мөн одоо бас миний төртэй адилхан хөргсөн тангархтаа үн чэр зүтгэж тэ одоо эх орныхоо төлөө өөрийнхөө хийж чадах бүх зүйлийг л зориулж байгаа мэрэгжлийнхаа талаас бүх юмыг зориулж байгаа ийм хоёр дүр зүгээр уран бүтээлч хүнийхээ хувьд ч юм уу одоо бас бодоход энэ авилга хэлэх ахвалаас үүдэн гарч Монгол улсад ер нь юу болж байгааг бид бүгд харж байгаа шүү дээ тийм ээ энэ үер усны аюул энэ зах замбрааг авилгалаас болоод ер нь нийгэм иргэд маань ер нь яаж охирч энэний төлөө одоо тэгэл энэ олон залуучууд бас зүтгээд л гин буруутайг нь нотлохын нотлоод явуулахын явуулаад талсан зогсоох гал үзээлх шиг байна. Тэгэхээр энэ дээр бас манай иргэдийн оролцоо бас тех байгаа сай л гэж ингэж үсэж байгаа да. Монгол улсад ч одоо энэ кино хийх гэсэн бас одоо манай продакшны бас нэг юм санаа хэлэх гэсэн юм байгаад шүү дээ тийм үү. Тэрнээс гадна миний бас хувь хүний бас боддог зүйл бас байгаа байхгүй. Монгол улсад энэ хэл хахуул гэдэг зүйл маш энгийн зүйл болсон.
хавуул гэдэг бол угаасаа л байдаг зүйл. Энэ хүний гар хөндрүүлэх гэдэг зүйл бол одоо өглөө хүн босоод ус уугаад өглөөний ха цаг уудаг гэдэг шиг юм энгийн зүйл болсон байхгүй. Бид бүгдэд одоо бас хүн болгон л мэдж байгаа хэрэг авилга хэл ахуулын асуудлууд байна. Тэгээ тэр болгон чинь одоо бид идэг байнга эмзэглүүлж явдаг. Тэгээ тэр зүйлүүд маань хаанаас эхэлдэг юм бэ гэхээр зэрэг хөвөн бид бүгдээс яг өөрсдөөс нь л эхэлдэг юм билээ л дээ. Одоо жишээлбэл бид ээж аав ялгааг нэг хүний алдах дэж наруулчихгүй гэдэг нэг юм үгээр одоо өөрсдөө бас нэг хүмүүчсэн. Тэгээ тэр утгаараа ч гэсэн бас нэг хүний алдах дэж тусалсан үнтэй дэж наруулчихсан гэдэг бодлого маань л зүйлдэ буруутаал бусдын одоо нэг юм бас нэг ингэ явж байгаа өөрсдөнд нэг их ашгийг өөрийнхөө их ашгаар ингээ боомлоод байгаа нь бас энэ алдаатай байна гэдэг энэ зүйлүүд бас бодогдож имзэглүүлж байгаа. Би одоо ингэ чам жишээл авилга өглөөх чамд бол хаппи би ажиллаж бүтээж байгаа надад бас хаппи байна. Нэг л юм баадаг. Энэ тухайн мөчтөө бол хаппи болол өнгөрчөж. Энийний үр дагавар нь нэг жил юм уу? За жил битгий энэ 2 жилийн дараа энэ маш том нөгөө нийгмийн гажуудлаараа гажууд болж энэ энгийн иргэдэд маш хүндэр муухайгаар ирдэг. Тэгээ энийг ингээд нийгмээр л өөрчлөхгүй бол нэг хүн хашгараад, хоёр хүн хилээд, гурван хүн босоод, тэмцээд, ихсаад энэ бол тийж ингээд шийдэгдэх асуудал. Энэ бол яг хэдэн зуун сая жилийн үед байсан л да. Гэхдээ манай Монгол улсын үед бол энэ хэл ахвал гэдэг зүйл бол бүр хатгаарчаад энгийн зүйл мэд болцсон байгаа надад эмзэглсэн. Бид эд өөрсдөө бас өөрсдөөсөө эхлээ болгоомжтой бай. Тэр энэ нэг одоо нэг жижиг гэлтгүү нэг имлэгийн очор дараалч байдаг юм уу? Энэ болгон дээр нөө өөрсдөгөө урдаа тавиал төрүүлэл нөө нэг би гэдэг үзэл рүүгээ ороодох юм бол энэ маань буцаагаад эргээд нөө сүргөөрөө нөлөөлөл авилга болчдөг. Тэгээ энэ болгон дээр нийт бас үзэгчдээ урайлъя гэж бодсон. Дээрээс нь одоо нэг энэ дээр чинь бидэд нөө комиссаруд, ахлах комиссаруд гээл тэгэл мэрэгжлийн байгууллагуудын маш олон хүмүүсээс зөвлөгөөнүүд авч байгаа. Тэр болгоныгаа бас дэлгэцээр өөрсдөгөө хийж байгаа уран бүтээлээр гаргая гэл. Одоо нэг юм юу хэдэв шв. Тэг баахан энэ тоосгоор ингээд тоосгоо хана босгоцсон байдэн шв. Тэг дунд нь ганц ном ингээд тавьсан чинь ингээд овоогод ингээд хана босцсон байдэн шв. Яг энэ шиг энэ чинь өөр үл үзэгдэх амар том гажуудлын үндс суур хор өнөөлтэй юм яа. Хүн байшин шатаж байгаа хохирол байна гэдгийг бодитогоор хараад шв. А тэнгууд хахуул авилгалын хохирол ингээд бодитод тийм харагдахгүй. Гэхдээ нийгмийн гажуудалд маш том хортой өр нөлөөлөл өгч идэг болохоор бид энэ удаа авилгалтай тэмцэх газрын дүрээр сэргэлэнгийн дүрээр энэ киногаа хийсэн. Ямар гоё дүр вэ? Ямар зөвөн дүр вэ? Гэж дотроо олзуурч хийсэн. Тэгээд маа тэрийгэ дагаад чадхолоо гэсэн бас тийм имейл төл байсан. Тэгээд ерөөсөө л энийг чий чадна. Авилгалтай тэмцэх газар. Наа чи ерөөсөө л эртээ хурц сухтаг мисс ерөөсөл шүгдөл цавчаал ингээл явдаг юм л хүн. Авилгатай тэмцэх газар гэж яг бид нар сонсч ирсэн болохоос биш. Авилгатай тэмцэх газар гэж яг юу хэлтий? Энэ авилга гэж өөрөө яг юу юм? Авилга гэдэг зүйл Монголд хэр их одоо газар авчаад байна? Үнэхээр авилга гэдэг зүйл байдаг юм уу? Энтэй тэмцэж байгаа комиссар гэдэг хүн ямар байдгийг тэр бүх одоо мэдээллийг бид нар бас яг авилгатай тэмцэх газартаа хамтраад бас одоо мэдээлэл болж авсан. Бид нар бол яг нэг юу гэдэг ингээл байн хажуугаар нь явах чинь машинтай л яваал ингээл өнгөрчтэй юм. Тэгэхээр нэг өндрийг нь мэддэг байсан яг тэр үед бол яг мэдэрсэн. Яа. Аймар. Тэр үл өстой ер нь бол чанга байсан шүү. Би өөрөө нэг тийм өөрөө экстрим юмд их дуртай. Миний хувьд бол маш их сонирхолтой байсан. Тэгээд өөрөө өндрөөс айдгуудэй л гэж бодсон. Тэгээд айдгал юм байлээ. Доогоор нь явхад эсвэл дээгүүр нь ингээд машинт явж байгаад инхтэмний гүрчин чихэл жоохон харагддаг. Яг ингээд дээр нь гараад ингээд сандалаа суугаад гараа алдал за унжигаа юм шигээр ингэсэн чинь яа доошоо ингээд давсгараа чимчим хийгээл зүгээр өстө умалцаад явцсан. Эвгүй юм байлээ шүү. Тэгээ ингээд нүдэ айнаад тэгээ давхар тоглолтоо хийнаад ингэх гэсэн чинь болдгоо байна. Өшөө бүр яг унжигаа байдлаар ингээд талаанаас гарчмаар байна гэд ингэх гэсэн чинь унах гад байж болдгоо унах гад болдгоо яа тэр гайгүй гүе өөрө каран дээр суучсан ихтэйвний гүрний бүр ингээд илүү гарчсан бүр цаан доор нь ингээд машин явж байгаа шүү. Тэгээд гүе айж ийнүү гэж бас даарцсан хөртөө тэг. Мань сурцоо гэл. Авь гэсэн юм авахын тулд бол тэр цаг хугацаа дахиж олдохгүй болохоор яг тэгж хийсэн. Одоо тэгээд дараа нь бодхолоор тэгээд ямар тэнэг байсан ч гэдэг юм ямар амар зоригт байсан ч гэдэг юм. Тэг тиймэр хүлийн бодогдтук. Thank you.
За сураа 3 кинон дээр хөгжмийн зохиолчор ажил ч байна. Энэ киноны 1-2 дугаар анги дээр хөгжмийн зохиолчор ажилласан. Хаанаас нь сонсоод ингээд өө ин зураагийн хөгжим байна штэ гэдэг. Хөгжим мэдэрдэг, хөгжим моо их сонсч үздэг ч гэдэг юм уу тийм. Тийм үзэгчд ингээд хаанаас нь чинь хөгжмөдөө таалддаг. Өө зураагийн хөгжим байна штэ гэж мэдээсээ гэдэг үгээс юм. Хөгжим болгодоо зураагийн хөгжим 1-2-ийн хөгжмийн хариулгыг аялахгүй гэж давтаг дуулж дахиж тэгтээ өнгө айсан мэдээж өөр байх ёстой. Тэгж ажиллаж байна түрүүд. Одоо нэгсэндөө яг хөгжим сонсдог хөгжим мэдэр сонсдог юм байна. Ялхан тутамдаа л одоо шипи өгөх гэж. За өгөөл хөгжим чи яваад байгаа шүү. Энэ л зураг дээр л ихэлсэн энэ үйл явдал ч одоо ингээл одоо бүр ийм гэсэн явж байгаа штэ гэж сануулах битэр гэж. Хөгжмөн дээр ажиллаж байгаа юм маань үндсэндээ яг хөгжмийн зохиол чар ажиллаж байгаа юм. Кинон дээр одоо өөрийнхөө үзэгчдэд одоо өөрийнхөө за би хэрвээ одоо ингээд зураг нэг хэсэг байвал ингэж л байх юм шиг гэсэн байдлаар өөрийгөө харуулж байгаа, өөрийгөө сонсож байгаа юм одоо миний нэг орлон гэх юм да. Хаш гэж одоо энэ бүлэглэлийн мапын гэдэг юм уу одоо толгойлогч. Энэ үсэн доо баг Монголын хаан шиху тийм хүн. Хаан шиг гэнэ. Хаан шиг юм уу дижиг гэж. Ид байж үз таа нар амьд явдаг юм. Хүчтэй нь хүчгүй байдаг нь байгалийн хууль. Байгалийн хууль үүсэх нь ирээд үүсэх нь үүсэх. Ирээд буцах энэ хүн хорд эд хөрөнгө эрх мэдлийн төлөө чөтгөртөө сүнсээ хуцалтахаар буцахаар бүр тахал. Шинэ намайг энэ хөртөл юу тоож ирсэн мэдхүү. Ядарсан ихийг өгүүлгэн тулд эмлэгийн хүү цахин тэгэн гуйж гуйж дарга царин нэртэн гоогдож. Ядарсан ихийг хөгшин ихийг гар дээр алдахыг зовлон гэдгийг. Эд залуу насандаа хамаг өгнээ. Хууль гэсэн далайлан дээр хуу хамгаалж үтсэн үчи. Эмнийг цөхөрл гэдэг юм. Шудраг мэдэнс гэж одоо хаач байна. Энэ зөвхөн өрөөдөл гэдэг юм. Хийсэн зүйл нь бол үдэнгийн барьж хийсэн. Тэгээд яг энэ өрөөнд энэ мөнгнүүд энэ сейф бүгд хийгдсэн. Тэгээд манай зураач нар юм гоё хийдэг. Одоо чи яг энэ том цонхтой хэсэг ба штэ. Энэ том цонхтой хэсэг бол
Яг нөгөө хоорондоо бид нэр артын цогт яваад өндөр байшингийн 26 давхрын офис болгож хийсэн. Кино гэдэг бол тэгээд ийм л гоё өдөр. Энэ хэсгийг ерөөсөө бодит авсан шүү. Энийг бүгдийн зураач нар хийсэн манай. Ийм зур цаа хаа. Мангар зур цаа. Энэ хаалга шүү. Дандаа ингэ гэлгэр. Тийм. Ингэ гэлгэр. Наалтнуудаар ингэ хийцэн. Эсвэл кинон дээр бол юу ч мэддэхгүй харагдана. За энэ хань бол харахад чулуу юм шиг боловч хөөс өнцрөө. Сонсогдож байна уу? Бидний үйл явдал яг саяны лефтнес бууж ирээд энэ коридороор гараад энэ офисын зүүн дээр энэ сейфийг онгоолгоод хичээний ингээд буудлын болоод явж байна. Энийг ингээд манай зураач нар сийлэт хийсэн шүү дээ. Амар уустай. Үний авьяас гэж нэрээ. Шигмэш. Одоо ингээд гаргангууд шал өөр газар гараад ирсэн. Амар гараад хүлдэл, бүгд хүлдэл. За одоо ингээд хүлдэл юм уу? Ингээд таралтай. Ингээд шал өөр. Мен дайрц чинь мэдээ. Чи нэр бүтсэн маань мистрэж байгаа. Яг ингээд юм шиг ингээд бүгдийг нь барьцсан. За энэ дөрөнгө. Монотаа бүхэл ингээд бүхэл хэрэгтэй юм уу да ингэ. Би тэгсэн янз бүрийн. Төрийн сэфчийн юм шүү дээ. Төрийн сэфчийн нэ. Офисын нөгөө нэг чулуун хандсан юм дотор байгаа. Тэгээд ингээд кино үүдэх юм том байцаа. 20 оны дотор манай зураач нар яг энэ сэтийг барьж дуусгасан. Тэгээд бидний зургийг авах нь 7 хоног үргэлжилж чинь. Зураач нар бол үнэхээр киног амжилуулдаг гайхамшигтай хүмүүс. Тэгээд зураач нарын барьсан энэ сетэн дээр жүжигчд цохиолынхаа дагав явна. Энэ бүхнийг багцлаад найруулгач ажиллана. Тамираад тэнд одоо ерөөсөө хоолон сүйтсэн амир ядарч байгаа бох. Тамирыг бол амир ядарч байгаа мэд чинь. Яг тэгэхээр жүжигчд бол яг ингээд зураг авалттай өдрүүдэд ирээд бусад өдрүүдэд амарч болдог. А групп бол ерөөсөө кино зураг авалтын бүх өдөр явагдав. Тэгээд нийт 41 хоногийн турш манай групп ингээд тасралтгүй ажиллаж байна. Амарлтын өдөр болохгүй гэсэн. Бид нэр ингэж зовж байгаа шүү. Хэцүү байна. Зовлон татж байгаа зүйл. Бич битий ойлгороо та бүхэн. Хамгийн чухал зүгээр миний хэлэх гээд байгаа санаа маань юу гэхээр кино театрт яг гоё киногоор IPTV-гээс та бүхэн киногоо үзэж байгаарай. Булган кино битий үзэрэй л гэж хүмээр байна. За манайд ороос. За одоо сонсож байгаарай. За. Минийх нь сонсож байгаарай. Гүй я манай сонсож байгаарай. Оператор гүй. За ороо дүүгээ. Атан наа текстэд хаслаа. Аа за. Кинэ текстэд дараа шахаа. Тэр шахаа дуусна гэдэг үү? Шээ тий. Тэр хас. Дараа гэж нэмбэ. Аар хийж ирсэн шиг хүүхэд ор зэрхөө. Энэ шиг гайхад харлаа, энэ шиг харлаа, өгсөн байгаад харлаа, үнэндээ энд. Стартоо хаагаа. Атан наа текстэд багтаа. Шо дэн аар хийсэн юм да. Тэр бая марсаа ороод. За тэнгууд тэнэ чинэ текстэн дараа яваа. Эх хүүхэд таагүй юм болж байна. Гараад хас. За. Тэгээ шууд зобаах их тэгвэл. А тийм байна. А чи одоо тий. Тэгвэл наатга та одоо наатгаас эмчнээс гараад өрөөд. Энд чи ороод ирдээ. Энд энд орж ирлээ. Я энэ дэр бүх хүмүүс буугаад дэлгэцэн үгүүмүүдэд тоглосон байна. Тий, амьд гарна гэж байхгүй шүү гээл. Нэг нь гох дуурахад зүгээр ингээл энэ цусан далаа болно гэдгийг чиич мэдж байгаа, таарч мэдж байгаа, танарч мэдж байгаа. Бүгд энд байгаа. Бүх хүмүүс үүж байгаа. Энд та хамгаалтаа. Энд яаж хамгаалах вэ би мэдэхгүй зөө. Яг буунд дуудахад яг энэрээс нэг хүн урдуур нь болдоо орлоо пат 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 буудуулаа. Энд 5 4 өхөн цаард бижагтнуудаас өхөн шүү зөө. Тэгэхээр энд нэг 4 энд нэг 4 өхөн нь ойлгосно. Үлдсэн хитэн энд хамгаалж байгаа үүдэн дээр өхөн ойлгосно 4 өхөн. Эдний гасны ар дээрээс та энд энэрээс гудгаж гарна өгөрч ялна даа тэгэл амар эксэнтэг болоод ийшэл гарах л хэрэгтэй байна. За яг энэ ойлгосон уу ойлгоогүй юу? Ойлгосон. За яг хийгээд үзээд хэлээ. За гад. За бол цус үзчээ санаа чи амарх гэдэг юм биз дээ. Чи надтай үзмээр байна. Ауна. За за байв. Бүрэг дүүслээ. Сац тот, что меня тебя ждёт.
You heard me?